эднээс 5-7,072 цаг бүртгэлжүүлж хөрөнгийн бюджет гаргахаар ажиллаж байгаа гэдгийг засгийн газрын хэрэглэх газрын дарга Зандан Шатар өнөөдөр мэдээлсэн байгаа. Түнжлэн тэрээр өнөөдөр Монгол дахь Америкийн улсын танхимын бизнес уулзалтын үеэр агаарын бүхэлдлийг бууруулах чиглэлээр дэвшлээ технологи бүхий аж ахуйн нэгжүүдийг хамтран ажиллахыг уриалсан. Үүний тулд түүхийн нүүрсний хэрэглээг хориглож, гэр ороолыг орон сууцжуулах, ипотекийн зээлийг үргэлжлүүлэх, түнжлэн барилгын материалын үдрлийг дэмжинэ гэдгийг онцолж байсан юм а. 1072 хувьцааны асуудлыг ард иргэдэд эзэмшүүлсэн 1072 хувьцааны асуудлыг үнэлгээг нь тогтоолж одоо зах зээлд гарах асуудал бүртгэлжүүлэх асуудлыг бол асуудлаар засгийн газар эрчимч ажиллаж байгаа. Одоо бид бас энэ ондоо багтааж 1072 хувьцааг хөнгөн бичтер гарах зорилттой болж байна. Улаанбаатарын агаарын бохирдлыг бууруулах талаар одоо гадаадын хөрөнгө оруулагч нар арилжааны шугамаараа төвтэй нийгмийн хариуцлага хүрээндээ төвтэй оролцохыг уриалж байгаа. Өөрөлдөв шин технологи, нүүрс босруулах шин технологи, цахилгаан арчим машины шин технологи, гэр хараалтын шин технологиг бол одоо дэмжиж хамтарч ажиллахад бэлэн. Тэгэхдээ засгийн газраас бол ямар нэгэн дэмжлэг татасахгүй хөнгөлт үзүүлж чадахгүй. Тэгэхдээ зөвхөн арилжааны шугамар энэ ашигтай төслөөр ажиллаж одоо түүхийн нүрсийг хориглох. Тэгэхэд одоо нүүрс босруулах шин технологи гэх одоо энэ элчин сайдын хамтсын газар олон улсын байгууллагын шугамар Улаанбаатар агуур дүрэм бүхэрдээ бовлоход өөрсдийнхөө чиглэлээр хувийн нэр олохыг уриаллаа. Тэгээд хоёрдугаарт нь асууж байгаа асуудал нь төрийн эзэмшлийн компаниудын төрийн эзэмшлийн компаниудын үүсгийг сайжруулах асуудлаар бас асууж сонсолсож байна. За ер нь бид бол олигархийн гэж нэрлэгдэх засаглалаас олон төмний засаглал руу шилжих буюу өмч хувьчлалыг бол зөвхөн нэг компанид төвлөгчтэй биш хөрөнгийн биржээр дамжуулаад ард иргэд дундаж давхрах олон нийт өмч хөрөнгөтэй болох тийм ээ хувьцаа эзэмшигч болох энэ боломжийг хангадаг энэ өмч хөвчлөлийг хөрөнгийн биржээр дамжуулж явуулах талаараа бас санал бодлоо хуваалцлаа. Энэ бол олон улсын туршлага өмч хөрөнгөтэй болон дивидендтэй авна ашигтай ажиллах боломжийг одоо бүрдүүлэх.